Чэжүүд баалаар аялсан 2 дахь өдөр буюу сүүлийн өдөр. Энэ өдөр бүр шүнжин бороо ороод өглөө нь цагаагаар нэлээд муухай байсан. Шуураад хүүтэн зэврүүн тэгсэн цэс ачаагаа бэлдээд замдаа хөдөлсөн. Манай хэд өглөө эрт босоод цайгаа уусан байсан. Би 11 хүртэл унтж агаад газ нүрээ угаад гарч ирээд машины хойно сууж агаад нүрээ будаад амжсан байгаа. Бороо цогсох шинжгүй байсан болохоор хөтөлбөрийг маань зохион байгуулж өгдөг хүмүүс маань хэд хэдэн газрууд санал болгоод аяллаа маань хөтөлбөрт жоох өөрчлөлт орсон байгаа. Аялагчид маань сонирхол өөр хүмүүс учраас бас үзхийг хүсэж байгаа газар байгаа. Үзхийг бас хүсэхгүй байгаа газар байгаа. Нэг сонирхолгүй газар байгаа. Тэгэхэд саналаа хураагаад аялалтаа жоох өөрчлөлт оруулсан. Бидний эхний очисон газар болохоор зэрэг яг энэ шатаар дээшээ өгсөх юм бол далайг тэр чигт нь харж болох ийм хэсэг байсан. Энэ бүрдэгтэй бодитоор бүр үнэхээр айцтайгаа нүр тулам тийм мэдрэмжээлээ. Бичлэгэн дээрээс харахаар нэг тийм амар харагдахгүй байгаа ч гэсэндээ яг энэ шатан дээр ингээ ганцаараа зогсоод далайн давлгааг харах юм бол бүр үнэхээр сүрдмээр амар байсан. Далайн давлгаа нь энэ шатаа бүр нүмрөөд ороод ирд юм байна лээ. Өчтөр шөнжөө орсон борооноос олооч тэр юм уу далайн давлгаа нэлийн хүчтэй дээрээс нь салхи ихтэй учраас шуугаад байсан болохоор би дууг нэлийн сулсан байгаа. Намайг энд ингэ зогсож исэн чи бүр далайн давлгаа нүмрөөл ороод ирсэн. Би бүр цухтаагаад зэв. Айгаад бүргүйгээс яг ингээл баг живдэм байл гэж утсан. Тэгээ бас жоохон зөргөө чангалчаа дахиж дээш нь гараад сайхан агаар амьсгалж агаад байгалийн үзмжийг харж аваад тэгж юм далай хизээж хараа байлээ. Надад л амар гоё байсан энэ газар. Дээрээс нь энэ газар маань ингэ шумбагчдад зориулсан ханын зураг яг тэр аюугийн тоглоод байгаа кинон дээр гардаг дүр зураглалыг тэр чигт нь боддоор харах боломжтой юм байлээ. Энэ хайрах чулуунууд яг тэр кинон дээр гардаг бүх юмнууд байсан. Кинон дээр гарч исэн эмгтэй шумбагчтай амьдрал бодит амьдрал байсан. Одоо ч гэсэндээ эмгтэй шумбагчд зөндөө байд юм байна лээ. Тэрийг бодсон ч жоо сэтгэл өвцөн. Далайн гүнд амь насаараа дэмжин тавьж яаж 2-3 минут төвчиж амьсгалаа ураад яаж тэгж амьдрдаг байсан болоо гэж бодохоор бүр бахархмаар. Бидний дараагийн утсан газар бол дэлхийд топ 10-т ордог, Солонгостоос нэлийн дээгүүрт ордог ийм том аквариумны газар байсан. Тэг дотроос хэд хэдэн үйлчлэгээний газруудтай гадаа бороо их орж исэн учраас 10 жилийн оюутнууд аялаар явж байгаа хүмүүс энэ газрыг айгүй хайж очсон байсан. Нэг давхартаа тикет зардаг хэсэгтэй. Тэгээ бас аквариум руугаа ордог хэсэг нэг давхартай юм байна лээ. Доошогоо шатаараа буух юм бол далайн үзмжийг харангаа, хоол идэж, кофе ууж суух бас ийм хөөрхөн газартай юм байна лээ. Давхараас нэг бэлэг дурсгалт юмнууд зардаг тийм газрууд байсан. Кофе тайм. Би цайгаа уугүйсэн болохоор газ кофе уугаад тикет авахар явсан чинь тикет нь яг үүднээс айгүй үнэтэй байсан. Нэг хүний 40,000 вон олоод байсан. Тэгээд би интернет захиалгаар захиалсан чинь 36,000 болчихсон. Интернетээр захиалгын давуу тал нь юу вэ гэвэл шууд QR код нь ирчин тикет авах гээд оожглоо зогсоодох шаардлагагүй. Хамаагүй хямдхан авах боломжтой байдаг. Эдэр аньян. Энэ газар маань нийтдээ 25,600 м², 500 төрлийн 28,000 ширхэг загастай гэж бүр тодорхой заасан байт юм байна лээ. Шээжүүдүүн далайн нэг л загас байсан. Тэрнээс бусд нь бүгд гадаадын өөр газараас авчирсан загаснууд байт юм байна лээ. Хаанаас авчирсан, ямар нэртэй загас гэдгийг хүртэл самбар дээр тодорхой бичээд тайлбарлсан байт юм байна лээ. Тэрийн давхар хараад, уншаад танилцаад явхад ер нь уйдахгүй, нүд баясгсан гоё газар байсан. Би яаж Солонгос байх хугацаанд Сөүлд байхдаа нэг ч удаа аквариум үзэхээр явж байгаагүй байхгүй юу? Тийм учраас бүх юм надад гоё шинэлэг байсан. Нимогоос өөр олон загас харж исэн тийм дурсамж бол байхгүй. Нимо гэдэг хүүхдийн кинон дээрээс л олон төрлийн загаснууд харж исэн. Ганцаараа үзэхэд хитрхи хайрын байсан болохоор үзэх боломжгүй байгаа хүмүүстэй зориулаад чадхаараа ингээд битсэн байгаа. Сайн харагдаж байгаагүй мэдгүй байгаа ч гэсэндээ өөрийнхөө чадах хэмжээнд битсэн. Энд бас бидний таньдаг загас явж байна. Тэр ийм загас байдаг гэж үг гэмээр загаснууд зөндөө байсан.
загарч гэлтгүй бас яст мэлхий, далайн өөр олон төрлийн амтнуудыг харсан байгаа. Тэгээд энэ цагаа та бүхэндээ үлдээе. Дээл гэж тийм ээ энэ загас. Энэ хоёр загас. Энэ хоёр чээр засгаа хоёр хоогүй. Мен чи бүлтэй юм шүү дээ. Зэрэггүй юм шүү. Энэ загас хон дээр амдэр нар амар ховор бинэ. Энэ хон энэ дунд байгаа зөө. Энэ юу? Энэ давхар нүгэ. Хай, сабангсас. Байгаль дэлхийгээ хайрлах зорилготойгоор ундааны бөглөөгөөр ийм бүтээл хийсэн байна. Бүтээл нь энэ байна. Ундааны бөглөөнд цавуу нааж агаад тэгээ ингээд чулуун молуугаар чимэглээд өнгөнгийн бөглөө цуглуулж агаад ингэж хийсэн байна. Ямар хөөх юм бэ? Энэ арда нэ ажил хэрэглэдэг юм энэ сахилын нэт юм шүү дээ. Энэ болгоон зэрэг хагархай шилнүүд юм шиг байна. Буруугийн нэг ундааны тагна шүү дээ. Тийм багаз. Вау. Пингвиний өндөг 15-аас 30 хоногийн дараа ийм байдаг гэж байна. Тэгээд 38 дахь өдрөө жинхэнэ өндөг нь энэ юм уу? Жинхэнэ пингвиний өндгийг агаас бидний эдгээр зүгээр дахианы өндөгтэй харьцуулсан байна. Ихэвчлэн
нэг удаад ингээд өндлөختөө 2 өндөг гаргадаг гинэ. Тэгээд эцэгийнх нь пингвиний ингээд өсөж чадахгүй үед аквариум ингээд пингвиний ээж аав болж өгдөгөө гэж байна. Ингэж хардсан юм. Саяны оожлог хүмүүс байгаас тэн дотроос ингээд шилээр хардсан юм байна. Ийшээ ороод пингвинийг шууд ингээд ийм шилийн юугаар харж болох юм байна. Намхан учраас толгоогоо боломжтойгаарэ гэж дахаад байна. Явцааг надад ийм урт шүтээ гэдэг юм. Юусэн ийм урт шүтээ гэж бодоогүй. Акиано. Би ийм юм дотор ороод ирэх зохистой. Жинэс пингвиний шүтээ гэж харж байна. Наач үгээр нааш ирэхгүй байна. Өдөр цухтагаа сайн. За тийм нэг юм бомбын. Насаа харсан уу? Тэн дотор аим бүдэг юм байна. Ингээд шилэн аим хатар болохоор сайн харагдахгүй байна. Эндээс өдөр хайцсан би. Андуудаа амар том загас юм байх гээд ингээ харсан чи ямар жижигхэн загас юм амар хурдан үлдэнтэй. Энийг баг олж бичнэ гэж байхгүй юм шүү. Ийм хурд. Энийээс сонирхолтой гарууд байна. Энэ угаас ингэж штий. Угаасаа буруу харж сэлдэг гинэ. Энэ хөл гартай ийм загас байна. Ямар сони юм бэ тий? Сэлжааг нь ардаа. Энэ нөгөө хөл гартай загасны зурцаг нь ямар сони юм бэ? Бүрүүл шиг. Нийтдээ тавуулаа байна. Эдгээр удаж байгаа юм шиг байна. Өшөө олцсон юм шиг байж байна. Нөхдүүдтэй таарлаа. Доороо ингээд нэг сони юм амираад байна. Дээрээ чигүү доороосээ. Доод хэсэгтээ тий гэдэс хэсгэнгээ ийм нэмэлцдэг. Тэгээд даав нэмэлцэж байгаа юм шиг харагдчих. Сайн ялгарч бичлэгэн дээр сайн ялгарч харагдахгүй байна. Нэг эрхэмсэг хадагтай шиг харагдаж байна. Тэг угаас тэгээ толгой болгоно айгуугаан. Нэг камер шиг л шүү дээ. Хилдэг камер шиг. Тэгээ ийм урт хүзүүдээ ястэ мэлхий юм бэ. Ямар муухай юм бэ. Энэ 21 оны 11 сард төрсэн зулцаг байна. Тэгээ ингээ харах юм бол амар жижиг харагч байна. Энд төрсэн гэнэ энэ эдрээс бид чинь баг ингээ гадаадаас авчиж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ болохоор энэ дээр төрсэн. Солонгос энэ аквариумд ирээд төрсэн гэнэ. Энэ бол ямар амар том юм зөв хөшөө юм шиг л байна. Энэ хэмжээний юм.
Яа мохор тийм. Энэ одоо ийм сонир шарангуйтэй. Уурч. Тэно царамуута. Энэ хамгийн жижиг нь хаа өнөөдөр харсан. Тийм аа. Сэний юм бэ? Ингээ хүрээ. Дэшин ингээ ирж байгаа юм. Хамгийн урт загас нь 3 метрийн урттай гинэ. Тэгээ чи амар том загасаагаад энд юу н хамгийн том загаснууд байгаа. Амазоноос авчирсан юм байна. Ага энэ загасуудыг аваад Амазоны юунаас авчирсан гэж ливрээс. Сэний тийм. Сэний ма яг гараа ингээд хоёр тийш албаад хэмжээд үзээрэй загсыг гээ. Энэ салаангус өөрийнхөө ингээд MBTI гээд өөрийнхөө зан характерыг ингээд идэг үсгээр ингээд тодорхойлдог байхгүй юу? Тэр ингээд бүгд өөр ингээд үсгнээ илгээдэг. Тэрүүгээр энэ загснуудын зан харак шиг ингээд тодорхойлсон байхгүй юу? Эминэтаас тэгээд ингээд дээр нэм одоо тийм ESFJ гэдэг ийм хариу гарсан хүмүүс нэм одоо юм амьд байгаа. Бас хүчлээ л ингээд INFJ, ENTJ. Энэ ямар сонио заасаа. Заасаа гэдэг нь яг чодоо шиг ингээд өөрийгөө ингээд хөврөгаад одоо ингээд нэг үзүүлдэг гэсэн. Тэг ингээд ганцаараа байхаар ингээд өөртөлтэй харагдаж гинөө гэд тэгж байгаа байхгүй ингээд хэлэхдээ өнгөрөө өнгөрж байгаа хоолыг амар хурдан ингээд эцгийн тулд байгаас тэг нэг юм чодоо шиг харагдаж ингээд яаж эзэрдэг гинэ. Вижан гэдэг нь Монголоор үгсэж байгаа тийм зүгээр ингээд дөрөв үзүүлж тэгж амьддаг. Инээдтэйгээр манайхаа 8-aalч байна. Тэ сайхан хавцгаагаад би энэ зүгээр ингээд хөөрч үзмээр хаа. Энэ ингээд хөдлөөд байна. Олон төрлийн загсууд байна. Би мээр өргөн фарч юм надаа. Ярта. Өөр усад ирээд ингээ мундаг байж байгаа далаагаас нь аваад их зүг өөрхийн амттууд жоохон өөрчлөлт таснууд нэ. Энэ нь ингээ доош харцсан юм. Тэсээ доош явахгүй. Энэ нь ингээ дээш явахгүй. Тийм бас ингээ хамт амьдруулсан баг та. Энэ ингээ доош харцсан байхгүй юу? Юус доош буухгүй. Энэ юус дээш гарахгүй. Могоо шиг. Тэр цаана яг могоо шиг өнгөтэй байна. Гарч ирээ та. Тэрмэн ингээ хайлж байгаа. Энэ дээштэй дээ. Нэгэн дээштэй. Үин хоёр гадаа хайрлж дурс. Ороод талцсаар да. Инэт юм бэ.
Тэр ингэ суугаад амарч олно. Ийшээ орохын тулд ингэж буух юм байна. Бас ингэ өөртөө юм ууралж болтой юм байна. Иймэрхүү зүйлүүд өөртөө уурлах юм байна. Ийм самуу хийж болно, айскрим самуу. Эсвэл энэ нэг хийж болно. Өдөр агуудаа гарч ийн. Энд кафе гэдэг юм байна. Жинээс уухан муугаад зүгээр ингээ харах юм байна. Ийм олон хүмүүс өөрөөсөө ялгаас. Энд гэлтэй зүг аваад баярлалаа. Үзэж дуусаад тэгээд дэлгүүр лгөөшөд ороод ирд юм байна. Таньшаа махгүй юу? Кио энэ бид гэж байна. Үнэн даанч ерөөсөй байхгүй. 10 мянган хаа. Өсрэл 10 гэж байгаа. Энэ очрын хавда. Аялал жуулчлалын бүс болохоор угаасаа хүн ихтэй юм байна хизээд. Одоо чинь сүүлийн үзрийн үрсний газар дэвшлэн хагасаа бүтцээнд аюу хүн дээдэг штэ. Энд болохоор зэрэг хагасаа бүтцээ хамаахгүй бүх өдөр ингээд хүн ихтэй юм байна. Ороод байгаа учраас борооны цан авсан. Одоо нөгөө нэг Минсуяны амьдарч исэн тэр сүмд очих гэж байна. Ямар азар энэ гутал авсан юм бэ? Энэ гутал авааг бол бас хүл нь орхоор байна. Эцэг нөгөө бидний үзээд исэн кинон дээр гардаг тэр сүм шүү дээ. Тэнгэрт дандаа гоё юм үзнэ гэж яах вэ?
Дээр үед яг кинон дээр ингэж харагддаг шүү дээ. Одоо ийм гэсэн байна. Энэ нохонтой ийм бол нохооны үзүүний зөвлөлтмөл иймнүүд байна. That's one baby томтоор юм байна. Энэ ямар гоё аяга хата. Нэг галтуулынх нь хэлбэрээр ийм шилэн аяг тэгч. Аяг биш яа тий глаз. Хөө нөгөө чи бүр хувц мовс малгайс болсон байна уу? $8,000 бүгд нь болохоор зэрэг $5,000. Ийм бэлгийн бодолтой ийм юмнууд байна. Шоколаднууд өдөр ингээд мандаринтай ийцэн байна. Бас өөр амтнуудтай. За ийм авлаа бас ихэд би л ганцаараа ингээд хөвдөд удчихлаа. Энэ зөвхөн ганц төрлийн мандарин байгаа гинэ. Би олон төрлийн мандарин авах гээд байгаа. Эндээс авчихсангүй. Би гурав бэлэг авлаа. Ой, ихтэй юм уу? Бүгд адилхан юм уу? Юм хөрхий. Очигээс туслаад үгүй гэдэг. Хүмүүс ижаа нэрлээ. Өдөрс мандрин авах хэрэгтэй байгаа. Мандрин аваад гэрийн цагаа хамт идэн. Нэг чижаан тэгээд ер нь байдаг юмнууд нь тэрчтэй бүгд байна да. Йоо, ямар ээ. Манайх ажлаа ингэж хийх ёстой шүү. Энэ бол ажлаа үнэхээр амар гоё хийж байна. Харахад ч гоё юм. Бид нар шууд амтлаад тэгээд худалдаж авд юм байна. Би эндээс дахиад өөр мандрин. Хэд амир чихлэг ойлоос онцгүй шүү дээ. Юу гээд аа. Одоо таны сая анх амсамаас тэр чинь байгаа. 10,000 шиг байхгүй юу? Наач махаан зэрэг 7 шиг гэн 10,000. Аль нь гоё юм? Нэг гоё. 요거는 ёо, замана хай. Миний мөр тийм очоод шимдан багтахааргүй боллоо. Зөндөөх мовлаа. Удаан амгаалсан. 내가 제주에 эндээс очиагаа өгөөд тиктэй аваад тэгээ буцнаа. Юу hello би. Одоо явах гээд ахчаа. Ямар хөөрхөн. 자. Bye 제주. Нутгийн нислэг болоор ус өгөхгүй. Энэ мандаринда кафе латте уух чинь. Мандаринда латте ууж байгаа байхгүй юу? Хүмүүс аягүй хуугаад байт юм билээ. Ийм зүрхтэй дата авсангүй юу? Нэг сонирхолтой.
чинь 9 цаг 30 минут хугацаа буугаах 10-д манай гэрээ ирж авна. Тэгээд гэртээ хараад маргааш ажилдаа бэлдээд өнтөн даа. Энд шууд ингээ ачаагаа ирж байгааг нь шууд харж болт юм ээ. 이네가 없어. 이거 뭐야? 야, 오빠 웃어보게 가자, 오빠. Тантай уулзах гээд яарад сандарчихлаа бид гурав. Сандарч нагаа. Харин яг Монголоос хүн тасж байгаа юм санагдчихжээ. Тэр амар дойлж моглоод амар олон дотроос хайж байгаад бид гурав. нар бүгд ирсэн шүү дээ. Бааш нөгөөдөр энд ажилтаа гээд. Аа. Хаалга уул хүлцгээ байна уу танад? Би ингэж бичвэсэн шүү дээ. За баярлаа. За одоо ингэж явж хаалгаас ингэж тасч явж байгаа юм гаа. Яа. Оо энэс аим бүтүүлэг хүмүүс ээ. За хай. Санаа Ари судал руу автоматар шилжлээ. Танд офис судлыг хүлээж өгсөн. 축하합니다. Яна 이거 юу вэ энэ шилдэж мэрэлцээ. Миний жалгаа нь оожинж араамууд олж юм ээ.